хамтдаа залбираад эхэлье. Хайрын бурхан аав тандаа баярлаа. Эзэн та бид өхнийг тэр их гэмнүглийн дундаас аварч өгөн бурханы хүүхэд болох энэ агуу нэгүслийг өгсөнд талархаж байна. Дахин ирэх эзэн таны өмнө бид өхөн энэ итгэлээ бат цахан амьдарч чадхад та тусалж өгөхийг хүсэж байна. Өнөөдөр ч үгээр дамжуулан бид өхний зүрх сэтгэл ямар байх ёстой вэ гэдгийг, эзнийг ямар зүрх сэтгэлээр хайрлах ёстой вэ гэдгийг сурсан тийм цаг болоход та тусалж өгнө. Бидний хайрладаг эзэн Есүсийн нэрээр залбирлаа. Аамен. 1-р хаад 3-р бүлгээс олж харъя. Нэгдүгээр хаад 3-р бүлгийн 3-ын 3-ыг хамтдаа олсон бол уншъя. За, 1-р хаад 3-ын 3 уншиж өгье. Соломон эцэг Давидын хаан тогтоолуудаар алхаж эзэнд хайртай байсан хэдий ч мөрөглөлийн өндөрлгүүд дээр тахил тахиж утлаг өргөдөг байжээ. За. Соломон хааныг энэ дээрээ саруулна. Тэрээр эзэнд хайртай байсан гэж гарч байгаа хэн. Соломон үнэхээр эзнийг хайрладаг байсан тийм үү? За. Түүний хайр нь ямар их байсан болоод тэрөө хайрладаг тэр эзэндээ дөрөв дээрээ саруулна. Гол мөргөлийн өндөрлөг байдаг Гибеон руу хаан тахил тахихаар зорив. Соломон тэр тахилын ширээн дээр 1000 шатаалт тахил өргөлөө гэсэн баг. Хайр гэдэг нь зүгээр амаараа ярддаг зүйл биш. Хайр гэдэг нь үйлсээрээ харуулдаг зүйл. Тийм ээ. Соломон хаан үнэхээр эзнийг хайрласан тийм хайр байсан учраас тэр хайраа юугаар харуулсан бол түүнд тахил өргөж байгаагаар. Эндээс бид бүхэн түүний хайрыг мэдэж болохоор байгаа юм зү. За. 1-р нь бид бүхэнд үнэхээр эзнийг хайрлах хайр байгаа ёо. Энэ хайр маань одоо хэр зэрэг байгаа бол. Үүнийг бид бүхэн үнэхээр өөрсдөөсөө асуун дахин дахин шалгаж хэрв энэ хайр маань хөрсөн бол яах вэ? Үүнийг байнга тэр халуунаар нь хадгалж авч явахын тулд хичээх ёстой гэж бодож байна. Эхнэр нөхөрч тэр бие бинийг хайрлах тэр хайрыг аль аль нь хичээж хадгалж авч явах ёстой байдаг. Нэг нь хайнга үл тоож эхэлвэл яах вэ? Тэр хайр нь хөрж эхэлдэг. Тэр хайр нь хөрвөл эхнэр нөхрийн хооронд ч асуудал үүсдэг. Бүр цаашлаад салах тохиолдолч гардаг. Энэ хайр нь хөрвөл. Хөрвөл нь эхнэр нь нөхрөө, нөхөр нь эхнэрээ бүр араар нь хүртэл тавьдаг. За. Энэ нарва дээрч хайр гэдэг нь ийм чухал байдаг ч лэн. Энэ итгэлийн ертөнцид онцгойлон эзний тэр агуу хайрыг авсан хүн эзнийг хайрлах тэр хайраа хадгалж тэр хайрыг өшөөлөө халуун болгож явах нь юу юм болоо? Авралыг авсан үнд үнэнхээр чухал тийм зүйлээ гэж бодож байна. За, 1-р нь та бүхэн эзнийг хайрладаг уу? Үнэнхээр хайрладаг бол эзнийг бид өхөн яаж хайрлж байгаа нь, яаж үлдэж байгаа нь эзнийг хайрлж байгаа хэрэг юм болоо. За, 1-р нь эзнийг хүн хайрлнаа гэдэг нь эзнийг хайрлж байгаа тэр үн 1-р нь гемнүглийг үзэн яддаг байх. Энэ гемнүгэл нь эзний минь загалмаа дээр цовлогдож үхсэн тэр гемнүгэл. Эзэн энэ гемнүглээс болон над шиг нүгэлтний төлөө үхэж өгсөн юм. Үүнийг үргэлж санангаа авралыг авсан хүн байж тээ.
гемнүглий үзэн ядхан нэг дугаарт нь эзнийг хайрлж байгаа хэрэгэ гэж хэлсэн баг. За, 1 дугаар хад 3 төр хавчаад дуулал номноос олж харъя да. Дуулал номын 97 дугаар бүлгийг харъя. Дуулал 97. Дуулал 97-гийн 10 дугаар эшлэл. Дуулал 97-гийн 10. Дуулал 97-гийн 10-ыг би уншиж өгье. Бишрэлтнүүдийнхэн амийг хамгаалдаг. Эзнийг хайрлагч та нар буруу мөг үзэн яд. Тэр тэднийг гэм буруутны гараас авардаг. За энэ дээр эзэн бишрэлтнүүдийн хам буюу итгэгч нарын тэр амийг хамгаалдаг өстэй. Нэг дугаарт нь бид өхнийг тамийн тэр үхлээс амийг минь хамгаалсан. Тэмэз тамийн шийдвлээс амийг минь хамгаалсан. Мөн эдгэлээр амьдрах үед ч эзэн бидний үргэлжид аварч хамгаалж нэгүслээрэ удирдах өгдөг нэгэн баг. Тэр нэгүслийг авсан хүний одоо хийх ёстой зүйл нь юу вэ? Эзнийг хайрлагч та нар буруу мөг үзэн ядаа гэсэн байгаа зүгтэй. Тийм байгаа биз? Эзнийг хайрлж байна гэдэг нь буруу мө гимнүглийг хорм мө зүйлийг бидний эзнийг загалмаа дээр цовдсон тэр гимнүглийг үзэн ядаа гэж хэлж байгаа. Манай ахын дүүс гимнүглийг үзэн яадаг гоо. Эсвэл хайрлдаг уу? Нүгэл хийхээр гоё байна уу? Энэ нүгэл ямар гоё амттан бай гэд хийгээд байна уу? Аа, гим нүгэл гэдэг нь эхэндээ зөг юм бол мэт амттай байдаг. Гэвч эцэстээ аг мэт гашуун байдаг гэж хэлсэн. Аг гэж гашуун ургамал байдаг үү? Аурлыг авсан хүн гимнүглийг хайрлж байгаа бол гимнүглд дурлж байгаа бол гимнүглийг сайхан гэж хэлээд түн дотор амьдрч байгаа бол энэ нь эзнийг хайрлж байгаа хэрэг биш байх. Тийм биз? Аурлыг авсан хүн гимнүглийг үзэн ядах нь юу юм бол эн чинь эзнийг хайрлж байгаа хэрэг үсттэй тийм биз? Тиймээс 1 дугаар яхан 2 дугаар бүлэг дээр юу гэлээ? Хорвоо хийгээд хорваад байгаа зүйлсийг бүү хайрлаа. Учир нь тэнд эцгийн хайр байхгүй гэж хэлсэн. Хорвоог хайрлж байгаа хүн эцгийг хайрладаг гэвэл энэ худал үг үз. Энэ ертөнцийг гимнүглийг үл хайрлж байгаа нь. Үзэн ядаж байгаа нь нэгдүгээрт нь бид хүн эзнийг хайрлж байгаа хэрэг баг. Соломон ханч эзнийг хайрлаад яасан юм бол эхэндээ энэ гимнүглийг тэрээр үзэн ядсан баг. Тийм биз? Бурханы юм зөвхөн амьдэрсэн биз? Мянган шатаалт тахлыг бурханд өргөх хэмжээгээр тэрээр бурханыг хайрладаг байсан. Сургаалт өгсөн 8 дугаар бүлгийг харъя да. Сургаалт өгсөн 8. За, сургаалт өгсөн 8-ийн 13 дээрээ саруулна. Ингэж бичсэн байна. 8:13. Би уншиж өгье. Эзнээс эмээхүйн ёрийн мөг үзэн ядах явдал юм аа. Бардамнал эхэмсэг зан ёрийн мөг зам хийгээд гадсан гажсан амийг би жигшдэгэ. Эзнээс эмээхүйн ёрийн мөг үзэн ядах явдал. Бид хүн аав ээжээсээ эмээг сэтгэл бий. Ягаад оо? Ягаад эмээдэх юм бол хүндэлдэг учраас хайрладаг учраас миний төлөө хийсэн тэр их зүйлийг мэддэг учраас талархдаг учраас тэр хайраас үдэн эмээх буюу тэр хүнийг хүндлэх сэтгэл байдаг үстэ. Аварлыг авсан хүн ч гэсэндэ эзнийг хайрладаг. Бид түүнийг хараагүй ч үгээр илэрхийлэх нь аргагүй ихэр ихэд баярлан юу гинэ? Итгэдэг. Бид түүнийг хараагүйч хайрладаг гэж хэлсэн. Аурлыг авсан хүнд эзнийг хайрлах сэтгэл бий.
намаг тэгж хайрлан загалмаа дээр өгөж өгснийг мэдэж байгаа учраас тэр эзнийг хайрладаг. Хайрлж байгаа тэр сэтгэл нь ичтэй юу гинэ? Эзнийг хайзнаас эмээ хүн ёрийн мөг үзэн ядах явдал гэсэн мэс. Үнийг бүр амархан ялж юм байна. Эзнийг хайрлах нь ёрийн мөг үзэн ядах явдал гэж хэлсэнтэй адилхан үг байна. Тийм биз дээ. Бид өхөн миний төлөө загалмаа дээр зовлогдсон тэр эзнийг баярлуулан амьдрахыг хүсдэг. Намайг хайрсан тэр хайрыг нь тэр эхлээд биднийг хайрсан тул бид ч түүнийг хайрладаг гэж хэлсэн тийм үү? Бид өхний дотор өгн эзнийг хайрлах хайр байгаагүй. Ертөнцийг хайрладаг, зугаа цэнгэлийг хайрладаг, гемнүглийг хайрладаг ийм л зүрх сэтгэл байсан биз дээ. Мөнгийг хайрладаг, гемнүглийг хайрладаг тийм байсан бидний төлөө эзэн загалмаа дээр цовдлогдсон тэр бүх гэми минь төлөө загалмаа дээр үхэж өгснийг бид өхөн мэдсэн. Аа, эзэн намайг хайрлсан да. Бурхан ертөнцийг хайрлсан да. Яаж вэ? Үнэнхээр хайрлсан да. Цорын ганц хүү Иесус Христийг илгээсэн юм байна. Бурхан намайг яаж хайрлсан гинэ? Үнэнхээр. Яаж вэ? Цорын ганц хүүгээ миний төлөө загалмаа дээр хатсан биз дээ. Та бүхэн түнд итгэж байгаа ёо. Эзэн намайг үнэхээр хайрласан байна уу? Үл тэр хайрыг бодохлээр эзнийг хайрлах сэтгэл та бүхэн төрж гэнэ үү? Үнэхээр тэр тайрыг авсан хүн тэр хүн эзнийг хайрлах болдог байх. Хайрлуул яадаг уу? Тэр хүнээ баярлуулахыг хүсдэг. Тэр арга нь юу юм бол? Бид өхөн авралыг авсан тэр цагаас эхлэн эзний юм зогсох тэр өдрийг үртэл юу юм бол? Эзнийг хайрсан энэ хайр маань хувирч болохгүй байх. Тэр хайрын арга нь юу юм бол? Нэг дугаарт нь гемнүглийг үзэн ядах байх. За мөн бид өхөн эзнийг хайрлж байна гэдэг нь бас юу гэсэн үг юм болоо? Сургаалт өгс 119-ыг харъя да. Урагш нэргүүл. А дуулал 119. Дуулал 119-ийн 97-оос эхлээд уншиж өгье да. Дуулал 119-ийн 97-оос. За 100 дугаар эшлэл өртөлөө. За би уншиж өгье. 100 үртэл биш үү? Хуулийг тань би юутай хайрладаг үлээ. Тэр нь бүхий л өдөржингөө миний бясалгал байдаг. Тушаалууд чинь намайг дайснуудаас нь илүү мэрэгэн болгодог. Тэр нь үргэлж надтай хамт байдаг. Энэ дээр хэлсэн мэт. Хуулийг тань би юутай хайрладаг үлээ. Эзний хайрыг эзний хуулийг нь хайрладаг хүн нь эзнийг хайрлж байна гэсэн утга байна. Эзний хууль нь эзний үгийг хэлж байгаа биз? Эзнийг хайрлж байна гэдэг нь эзний үгийг. Үг нь бурхан байсан буюу үг нь эзнийг хэлж байгаа биз? Авралыг авсан хүн үнэхээр эзнийг хайрлж байна гэдэг нь эзний бидэнд илсэн тэр үгийг хайрладаг хүн байна. Хойш нэргүүлээ дуулал 119 165 дээр таны хуулийг хайрлагчд агуу амар амгалан байдаг бөгөөд тэднийг бүдрүүлэх зүйлч байдаггүй. Үнэхээр эзнийг хайрлж байгаа тэр хүн юм болоо. Тэр эзнийг үгийг хайрладаг байх. Хэн нэгэн хайртай хүмүүс маань хайрын загтал, хайртай хүнээс маань хайрын загтал ирүүл яах вэ? Тэрийг гаргаж ирж уншлаа. Заац. Ингээд хайх уу? Үгүй эцэг. Тэр хайрын загтлыг нь дахин гаргаж ирэх. Гаргаж ирэнгээ уншинаас тэгэд ивхэ дахиад ингээд нандингээ тавих бах. Тэгэд яах вэ? Намдад намайг яаж хайрладаг гинэ? Дахин харах бах. Тийм биз? Өнөөдөр хайрын захаа бичгээ байсан л тийм. Мессенжерээр явуулдаг болсон тийм. Тэр мессенжерийн устгахлоо. Скриншот хийгээд хадгалах бах тийм үү?
үнэхээр эзнийг хайрлж байна гэдэг нь эзний бидэнд өгсөн тэр хайрыг библийг нь хайрлж байгаа гэсэн үг баг. Манай ахын дүүс сонсож чадахгүй ч уншиж чадна үстэй. Библийг уншаад үзүүлнэ. Эзний намайг хайрсан тэр хайрыг эзэн надад ямар их хайртай вэ гэдгийг эзний тэр хууль нь юу вэ гэдгийг энэ бүх зүйл нь миний төлөө өгсөн өгс юм байна гэдгийг яах вэ? Бид өхөн үшээ илүү мэдэн энэ үгийг нь хайрлах болдог байх. Мөн эзнийг хайрлж яана гэдэг нь шүү дээ. Эзний тушаалуудыг сахиж байгаа хэрэг байх. Яах гинэ? Эзний тушаалуудыг сахих. Эзэн авралыг авсан үед ингэж амьдраараа, гимээ хаяараа, эзний дотор байгаараа, тийм үү? Дуулууртаа байгаараа, энийг хийж болохгүй, энийг нь заавал үйл дээр олон хэлсэн сургаалууд байгаа ээ. Тэр бүхнийг зүгээр сонсоод чихний хажуугаар өнгөрөөгд мартагчад болж болохгүй. Бид өхөн тэр сонсон үгэ дахин дахин сананга тэр үгийг сахин биелүүлж байгаа нь юу юм бол? Бид өхөн мөн эзнийг хайрлж байгаа хэрэг байна. Йохан номын 14-р бүлэг дээрээ саруулна. Есүс ингэж хэлсэн байхгүй юу? Йохан номын 14. Йохан 14-ийн 21 дээрээ саруулна. Ийм үг гардаг үз. За. Би бас уншиж өгье. Миний тушаалуудыг хүлээн авч сахигч намайг хайрлагч мөн. Намайг хайрлагч нь эцэгт минь хайрлагдана. Бич түүнийг хайрлаж өөрийгөө түүнд илчлэн гэж хэллээ. Эзнийг хайрлана гэдэг нь эзний өгсөн тэр үгийг сахин бидэнд өгсөн тэр олон тушаалуудыг нь биелүүлж амьдрж байгаа нь юу юм бол эзнийг хайрлагчаа гэж хэлсэн байгаа зүйд. Бид өхөн сонссон үгнүүдээ зүгээр нэг сонсогч болж болохгүй. Бид өхөн ямар олон үгийг эзнээс сонссон бол эзний өдрийн үг, гурав дахьын үг, дүүргийн нөхөрлөл, библ судлал тэр олон сонссон үгнүүд маань эзний бидэнд тушаасан тушаалтай адилхан байх. Тэр нь эцдээ бидний сайн сайхны төлөө өгсөн бурхны хайр үстэй. Тэгвэл тэр хайрыг нь авсан хүн яадгүй. Тэр сонссон үгнүүдэд сахим биелүүлээд тушаалыг нь сахиж биелүүлж байгаа нь юу юм бол миний тушаалуудыг хүлээн авч сахигч нь намайг хайрлагч мөн гэж хэлсэн биз? За. Энэ эзнийг хайрлж байгаа хэрэг байна. За мөн энэ эзний бие болсон чуулганыг хайрлж байгаа нь эзнийг хайрлж байгаа хэрэг байна. Эзний бие болсон чуулганыг яах гинэ? Хайрлж байгаа нь намайг аварсан тэр эзнийг хайрлж байгаа хэрэг байна. За тэгвэл эзний бие болсон чуулган нь юу бол? Энэ барилгуу барилга биш шүү дээ. Юу бол? Авралыг авсан бид өхөн биз дээ. Бидний бурхны дуудан сонгон авсан хонин сөрөг гэж хэлсэн. Биднийг бурхны гэр бүл гэж хэлсэн. Бидний усан үзмийн мөчр гэж хэлсэн. Энэ бүх зүйлс нь чуулганыг харуулж өгч байгаа биз? Аврагдсан ахын дүүсээ, урд гараад үйлчилж байгаа ахын дүүсээ, пастрийг, бибинийг хайрлж байна гэдг нь тэр нь шүү дээ. Бид өхөн эзнийг хайрлж байгаа тэр утгыг харуулж өгч байгаа ах. Эзнийг хайрлж байна гэдг нь мөчр нь модтойгоо холбогдохгүй бол өөрөөсөө үржимс ургуул чаддгүй адил. Та нар надаас салангад юу ч хийж чадахгүй гэж хэлсэнчлэн үнэнхээр эзнийг хайрлж байна гэдэг нь тэр мөчр нь модондоо холбоотой байхыг хэлж байгаа ах. Энэ юу юм бол үгэндээ нөхөрлөлдөө үргэлж ирдэг. Үг нөхөрлөл дотроо баттай байдаг. Тийм биз? Энэ нь юу юм бол чуулганаа хайрлж байгаа хэрэг эзнийг хайрлж байгаа хэрэг ахын дүүсээ хайрлж байгаа хэрэг үст. Эзэн байж тээ бид өхнөөс үүнийг хүсэж байгаа байх. Бузар сүнс үргэлжид яах вэ? Энэ чуулганыг нураахыг хүсдэг.
тэгэнгээдгүү аханд үсийн дотор орж ирэнгээ янз бүрийн хэрүүл маргаан атааж өгтөө ийм зүйлсүүдийг тасралтгүй тараасаар байдаг. Бузар сүнсний санаа нь тэр үстэй. Паул хэлсэн мэт би та нарыг ямар нэгэн зүйлээр уучласан бол тэр нь юу юм бол та нарын төлөө уучласан юм аа. Тэгж хэлэнгээ. Бид ямар сатаны тэр санааг мэдхгүй биш. Тэмэз эцтэй ахан дүүс би юуныг үзэн ядан хэрүүл маргаан гарч байгаа бол түүний цаана хэн байгаа юм? Бозор сүнс байгаа гэж Библиэлд хэлсэн баг. Аурлыг авсан хүмүүс ахан дүүстэйгээ нэг болон нэгдэнгээ бурханы үгэн дотор дуулуур тавиаж тэгж амьдарч байгаа. Үнний замаар алхаж байгаа. Би юуныг хүндлэн хайрлж байна гэдэг нь юу юм болоо? Эцнийг хайрлж байгаа хэрэг баг. Өөр зүйл биш. 1-р явах номын 4-р бүлэг дээрээс харуулна. Би уншиж өгье дөө. 4:19-оос эхлээд харуулна. Ингэсэн байхгүй юу? Эхлээд тэр биднийг хайрласан тул бид хайрлагдав. Тэмэз? Харин 20-дэр ингэсэн байгаас 20-21-дэр хэн нэгэн нь би бурханыг хайрладаг гэж хэлчихээд ах дүүгээ үзэн яддаг бол тэр худалч. Учир нь харсаар атла ах дүүгээ хайрладгүй нь хараагүй бурханыг хайрлж чадахгүй шүү дээ. Бурханыг хайрладаг нь ах дүүгээ мөн хайрлах ёстой. Бид энэ тушаалыг түүнээс авсан блээ. За би энэ логоныг хардаа. За нэг хараад орхироо. За. За. Харахаар уур нь хүрж гэнэ үү? Хайр нь хүрж гэнэ үү? Харахаар энэ мөгийс та харахаар дургу үрээд ах ингээ тэгж гэнэ үү? Энэ нэг юм яах гэж сүм дэрс юм бол гэж бодогдож гэнэ үү? Үлийн эзнийг хайрлж байгаа хэрэг мөнөө. Бурханыг хайрлж байгаа явдал мөн байна уу? Оо биш хагаа ихтэй. Нүдэнд харагдаж байгаа ах түсээ бид өхөн энэ ах маань надтай адилхан энэ итгэлийг олж авсан. Миний итгэсэн тэр Есүс Христэд итгэж байгаа. Есүс нүглийг нь уучласанд нь итгээд аврагдсан. Яг адилхан надтай мөнхийн дэваж нь хамттай байх тийм ахан дүүсээ. Ингэж бодуулна. Магадгүй дутмаг сул талтай тийм зүйл байж болох ч бид өхөн тэр Христ түүний төлөө үхэж өгснэг. Миний төлөө үхэж өгснэг. Бид ямар муу мухаа хүмүүс ажигаад аврагдсан бай гэдгээ бодвол яах вэ? Бид өхөнч тэр ахын дүүсээ үнэхээр хайрлж чаднаа гэж бодож байна. Бид бие биенээ хайрлвал бидний дунд бурхан байх болно гэж хэлсэн мэт тийм ээ. За. Үнэхээр бурханыг хайрладаг тэр хүн байж тээ. Одоо зөвхөн ахын дүүсээ биш. Энэ ертөнцийн аврагдаагүй хүмүүсийг ч яадаг бол тэдний сүнсийг нь хайрладаг хүмүүс болдог үстэй. Тийм ээ. Энэ ертөнцийн хорон муу хүмүүсийг арахаар яаж вэ? Уур хүрээлэнэ. Тэдний үзэн ядаж гэнэ. Тэр яста муу хүн шүү. Мэдээж бидний нүдээр харахад муу хүмүүс олон бий. Гэсэн ч юу юм бол үнэнхээр авралыг авсан хүн эзнийг хайрлж байгаа тэр хүн байж тээ. Тэр сүнс нь ингэж амьдарч хагаад эцэстэн дээр гимнүглээсээ болон үхэл мөнхийн там руу явах холно гэдгийг бодвол байж тээ. Эзний хайрлсан тэр хайраар хайрлах болдог. Есүс загалмаа дээр өөрийг нь загалмаа дээр цавдлан хадаж байгаа ромийн цэргүүдийг хараад Есүс тэдний төлөө залбирсан. Аваа тэднийг өршөөгөөч. Тэд юу хийж байгаагаа мэдхгүй байна. Стефан ч өөрөө чулуу шидэн дайрч байгаа тэр мунхаг хүмүүсийг харан Бурхан эцэг минь аваа тэднийг уучлаач. Тэд юу хийж байгаагаа мэдхгүй байна. Зөвхөн Есүс тэднийг уучлан хайрласан биш. Чулуугаар цохиулан үхэж байх үед Стефан ч тэдний төлөө Бурханаас өршөөлгөн тэдний сүнсийг хайрлан Бурханаас гойн залбирсан мэт. Тэдний сүнс нь юу ч мэдэхгүйдээ тэгж мунхгаар харигсаар өөрлөн дүүрлөн чулуу шидэн бүтэн биеийг нь тийм биз
өвтгөж тэг чулууд нь зохиж байгаа тэр хорм хүмүүсийн төлөөч Стефан залбирсан. Яагаад вэ? Би амьд байгаа нь би биш. Миний дотор Христ амьд байна. Паулын хэлсэнчлэн түүний дотор юм л Христийн сүнс Христ амьдэрч байгаа учраас яах вэ? Аварлыг авсан үндэ шүү дээ. Энэ ертөнцийн хүмүүсийг ч хайрлах, өрөвдөх тийм зүрэг сэтгэл бий болдог байх. Үнэхээр тэгдэг биз? За. Бид өхөндөө үнэхээр тийм хайр байна уу? За тэгвэл асуудал нь юу вэ? Энэ хайрыг бид өхөн үргэлж идэ, хадгалж, хамгаалж, үшээлөө өнгөтэй тийм биз? Авч явах нь юу юм болоо? Одоо Христэд итгэгч хүмүүсийн гарт байгаа. За, яагаад юм болоо? Өнөөдрийн уншсан үгэн дээр шүү дээ. Энэ Соломон хаан би эзнийг хайрладаг, эзнийг хайрладаг байсан гэж хэлсэн. Тэгээд түнд мянган шатаалт тахлыг өргөсөн гэж Библиэлд гарч байгаа шүү дээ, тийм үү? За, гэхдээ энэ Соломон хаан ба шүү дээ. Энэ сэтгэлээ сахиж чадаагүй байх. Сургаал төгс 4:23 дээр Соломон хаан бичгтэй юуны төрөнд зүрх хьюга өртөн хамгаалаа гэж өөрөө хэлсэн байхгүй юу? Гэхдээ тэр үгийг тэрээр сахиж чадаагүй. За, нэгдүгээрээд 3-аа дахиад харъя да. Нэгдүгээрээд 3:3 дээр гарцаагүй ингэж хэлсэн мэз. Соломон эцэг Давидынхан тогтоолуудаар алхаж эзэнд хайртай байсан гэж хэлсэн байх. За, харин энэ хайраа үргэлж сахин хамгаалах ёстой байсан Соломон хожим нь юг хайрсныг харъя да. 11 дугаар бүлгийг харъя. 1-р хад 11. 1-р хад 11-ийн 1 дугаар эшлэл. За, 1-р хад 11-ийн 1 дээр энэ дээр эртэл ингэж хэлсэн баг. Намц таун ши. Харин Соломон хаан фараоны охины хажуугаар Муаб, Амман, Едом, Сидон, Хит гэх мэт олон хар эмэгтэйг хайрладаг байлаа. За. Эзэнд хайртай байсан, хайрладаг байсан тэр солгоо хэрэгэ гэдгийг харуулж өгч байгаа. За, Библиэлд тийм хүмүүс олон гарч байгаа биз? 2-р Тимот 4-р бүлэг дээрээс харуулна. Дэм гэдэг хүн Инуиг хайрлан намайг орхин Тесалоник руу явсан гэж харсан. Дэм ихэндээ эзнийг хайрлан, эзний сайн мэдээг хайрладаг байсан. Гэвч яасан бэл? Паул там сайн мэдээг тарааж амьдрах нь үнэнхээр их зовлон, зүдгүүр, золиослол дагаж байсан учраас яасан бэл? Тэрээр дундаас нь Инуиг хайрлан Тесалоник руу явсан гинэ. Түүнээс хойш Дэмийн талаар Библиэлд бичиж үлдээгээгүй. Түүний төгсгөл нь яаж дууссан бэл? Бурхны өмнө ямар ч алдар магтаал шагнал байхгүй өрөвдөлтөөр амьдралаа дуусгасан биз дээ. Есүсийг 3 жил хагасын дурш дагсан Искоротын Юдас гэж хүн байсан. Тэрээр эзний үйлс нь тэр олон гайхамшигийг харсан боловч эцэст нь тэрээр Есүсийг 30 мөнгөн зоосоор худалдсан баг. Хожим дээр амиа хорлон үхсэн биз? Яагаад вэ? Тэр эзний үш мөнгийг хайрсан учраас амьдрал нь тэгж дууссан баг. Библиэлд хуучин грэв дээр Есав гэдэг хүн гардаг. Тэрэр мөн аяг зармагны ишл бай, аяг зутангаар ууган хүүгийн ирхэ худалдсан биз дээ. Яагаад вэ? Түнд ууган хүүгийн ирхэн чухал байгаагүй. Өнөөдөр идэх хоол нь чухал байсан. Одоо ч олон хүмүүс Есүс Христийн тэр авралаас илүү энэ ертөнцийн амьдрал нь чухал хэмээн бодонгоо Есүс таатай амьдарч байгаа хүмүүс олон байгаа биз? Бид хүнч тэр хорвоогээд хорвогийн зүйлсийг бүү хайрлаа гэж хэлсэн элч яохны хэлсэн тэр анхааруулах шиг
хорвадага зүсийг хайрлж хин нэгэн хайрлж байгаа бол тэнд эцгийн хайр байхгүй бөгөө. Тэгж хэлсэн биз? Тэгнгээ энэ нь хорвадага бүхий л зүс махвадын хүсэлд ачаал, нүдний хүсэлд ачаал, амьдралын бардамнал нь бахархлан эцгээс биш харин энэ ертөнциос ирсэн юм аа. Тийм учраас яг уу энэ ертөнциг бид бүхэн хайрлж болохгүй гэдгийг тасралтгүй хэлсэн байгаа юм зү. Энэ ертөнцийн хайр гэдэг зүйл орж ирвэл яах вэ? Бид бүхний итгэлийн амьдрал үнэхээр сүрж эхэлдэг баг. За, тийм учраас юу юм бэл? Аврыг авсан хүний хамгийн том шинж тэмдэг нь юу вэ? Тэр нь үү штэ. Эзний хайрлах хайр гэж хэлсэн. Библиэлд тасралтгүй хэлсэн мэс. 1-р Коринт 8:3 дээрээ саруулна. Бурхныг хайрладаг нэгэн түүгээр танигдсан юм аа гэж хэлсэн. Бурхныг хайрладаг нь түүгээр танигдсан. Тиймээс Матай номын 7-р бүлэг дээр Иесус хэлсэн мэс 7:21 дээр намайг эзэм нь гэсэн болгон Тэнгэрийн ханшилд орохгүй харин Тэнгэрд хэцхим нүслийг биелүүлэгч нь орно. Тэр өдөр олон хүн надад дээр ирж би эзэн би таны нэрээр иш зүйлд таны нэрээр чөдгөрүүдийг хож таны нэрээр гайхамшгүүдийг үйлдсэн шүү дээ гэж хэлэхэд би та нарыг огт танихгүй. Есүсийг үйлдэгч та нар надаас зайл гэж хэлнэ. Эзэн. Эзний нэрээр иш үзүүлсэн гэдэг нь сургаал заасан биз дээ. Тийм хүн үртэл юу юм бэл? Аврагдаагүй хүн байдгаа гэсэн үг байна. Аврагдаагүй шинж тэмдэг нь юу вэ? Тэдэнд эцхийг хайрлах хайр байхгүйсэн. Йохан 5:42 дээр Израилийн ард түмэнд дандан Есүс хэлсэн мэс. Та нарын дотор Бурхныг хайрлах хайр байхгүйг би мэднэ. Аврыг үнэнхээр авсан бол эзнийг энэ хайрлах хайр гарцааг байдаг үз. За тэгвэл үнэнхээр баттай аврыг авсан хүн мөн бол яагаад би энэ Бурхны хайрнаас холдож эхэлвэ? Тэр учир шалтгааныг нь бид бүхэн олж илрүүлэн түүнийг тастан хаях ёстой байж байгаа. Тийм биз? За. Бид хүн яагаад бурхнаас холдон энэ бурхны хайр нь бидний дотор хөрсөн болоо? Библиэлд түүнийг өгч тээ. Гарцаагүй олж гимшин эргээ гэж бурхан хэлсэн баг. Ажлын номын 2-р бүлэг дээр хэлсэн мэс. За, юу гэвэл та нарын эсрэг нэг зүйл надад байна. Тэр нь юу вэ? Та нар анхны хайраа орхиж тиймээс хаанаас унснаа санд гимш. Анхны үйлсээ үйлд. Эстэгвээс би дэнглүүнийхээ суурийг та нараас зайлуулах болно. Энэ ямар амар үг бол. Энэ анхны хараа орхивол. Энэ ертөнцийн хайр гэдэг зүйл орж ирвэл. Эзэн та нартай хамт та ажиллахгүй гэсэн үг үз. Манай сонсголгүй ахын дүүс. Монголд байгаа энэ олон сонсголгүй хүмүүст хэн сайн мэдээ тараах вэ? Би тараа чадах лу. Надад иннээс өөр мэдэх зүйл байхгүй. Тэд надад дээр ирэх лу. Хизээч үгүй. Тэд хинтээ халагдах уу? Энд сууж байгаа бид нартэй байж тээ. Энд байж байгаа бид бүхэнтэй л тэд нар уулзсан биз? Тэдэнд энэ сайн мэдээг тороо чадах цорын ганц хүмүүс нь хэн бол? Энд байж байгаа бид бүхэн биз дээ. Гэтэл энэ хайр маань миний дотор хөрсөн байвал эзний хайрлах хайр маань алга болсон байвал яах вэ? Бид хүн тэдэн сайн мэдээ тараахаач болдог. Сүнсийг нь хайрлахгүй байгаа хүн яаж тэр үндчийн сэтгэлээсээ сайн мэдээ тараах вэ? Үсрээд Библийн семинартаа шүү. Семинарт ирээрээ. Чадахгүй гэвэл аа за болох үгүй юу? Энэ хайр мөн үү? Сайн мэдээг тараахын тулд байж тээ. Тэдний сүнсийг хайрсан тийм хайр гарцаагүй байх ёстой аа. За тэгвэл аврыг авсан хүн эзнээс холддог энэ хайр нь хөрдөг хамгийн том буруу зүйл нь юу вэ? Юу вэ? Мэдээж гимнүгэл гэдэг зүйл байна. За дуулал номын 19-ийг харъя. Дуулал 19. Дуулал 19-ийн 12-оос 13 дугаар ишлэлөө.
너 나로 이신 아론 와이러스 아론 거로 자 온시적이 온시하더거라 힘부로가 우하르차트회 남아에게 노슬럭츤 부로노다스 앵그지로다지 문자르차 사나타 누글레스 감가라지 자 인데리 욕스맨 이쯤은 다 노출적인 보로노다스 남아 앵그지로다 차이가 있습니다. 자르차 사나타 누글레스 함가라지. 배도훈 이쯤이면 노그트물 김 누글레 하이차트화가 되는 김 누글레도 배가월 돈이가 이쯤이면 김신 하이크스타와. 인 김 누글레 대기줄 어르지로리하고. 이즈니가 하이르락 테르 하이르만 테르 힘제그레 흐르득 테르 힘제그레 비드 흥 이즈니스 홀드득 테미즈 아우르릭 앞서온 베시테 사나타 김누글 노슨 김누글로드 엔 김누글레 하이흐고 올 야아훌 부르흐나 사일락지 올 테르득 아이지가 문 부르흐니 음은 테르 흠 바이르 흐르타 암드르차 다득 야가도 김 누글레 бодхлэр эзний өмнө зоригтой очиж чадахлоо ахын дүүстэйгээ нүүр бардам уулзаж чадахлоо үргэлжид тэр зүрх сэтгэлд нь баяр хөөр гэдэг зүйл байхгүй болдог үргэлжид бурхны өмнө ичсэн тэмц бурхнаас зүхтахыг хүссэн ийм зүрх сэтгэлээр авралыг авсан хүн амьдрах болдог баг тийм учраас Соломон хаан ч үгс юм л цэцэглэж үе тэр усан үзмийн цэцэрлэгийг мэн за олж харъя да Соломоны дүн 2 дугаар бүлгийг цэцэглэж байгаа 2:15 дээр Соломоны дүн 2:15 дээр цэцэглэж байгаа усан үзмийн минь цэцэрлэгийг сүйтгэх өнөгнүүдийг өчүүхэн тэр өнөгдийг өөрсдөд минь бариад өгөөч ээ. Тэр цэцэрлэгийн усан үзмэн доторных нь ургаж байгаа тэр цэцгийг нь унгаачвал яах вэ? Цэцгийнх нь араас жимс нь ургадаг байхгүй юу? Цэцгийг унгаачвал тэндээс үр жимс урахгүй. Тэр цэцгийг унгаадаг зүйл нь юу гэнэ? Бяцхан өнөгнүүд гэж хэлсэн. Энэ юу юм бол? Гэмнүглийг харуулж өгч байгаа хэн? Олон өнөгнүүд гэж хэлсэн байгаа биз? Аурлыг авсан эзний дотор сайн мэдээний үр жимсийг ургуулахыг хүсдэг. Надаар дамжуулан хүмүүс аврагдах болдог. Мөн миний дотор ариун сүнсний 9 үр жимсүүд тасралтгүй ургахыг эзэн хүсэж байгаа хэн? Бид үхэн ч гэсэндээ хүсэж байгаа биз? Гэхдээ үнхэр эзний дотор хүчтэй амьдрах гэж байла. Сайн мэдээ тараах гэж байла. Гэтэл яах вэ? Энэ цэцэрлэгийнх нь цэцэрлэгийг нь бошнуулдаг тэр бяцхан өнөгнүүд байна. Жижиг нүглүүд орж ирвэл яа тийм л тэр хүн хүчхү болдог. Сайн мэдээ тараа чадхаа болдог. Ахан дүүсээ хайрлах чадхаа болдог. Эзнийг хайрлах хайрн ч яа тийм л хэцүү болж эхэлдэг баг. Бид хүн энэ бяцхан өнөгнүүд уу юу? Энэ гимнүглүүдийг ба штэ. Гарцаагүй хайх ёстой байж байгаа ойлгосноо. Соломон хаан эцэст нь яасан бэл? Харь үндэстэн эмэгтэйдүүдийг хайрлаж ихэлснээс болоод яасан юм бэл? Израильд хиймэн шүтэнүүд орж ирсэн биз дээ. Эзнээс бид хүн холдсон хэрэг энэ ертөнцийн над руу ойртож ирдэг. Эзнээс холдсон хэрэг эзэн бит хоёрын хооронд энэ ертөнцийн гэдэг зүйл орж ирдэг. Энэ ертөнцийн найз гэдэг буруу найз гэдэг аврагдаагүй тэр хүмүүс орж ирдэг. Зуга цэнгэл, ертөнцийн соёл, ертөнцийн тэмц энэ ертөнцийн болж байгаа үйл явдлууд ийм зүйлсүүд орж ирэх үед яах юм бол авралыг авсан хүн биш үү? Бурханаас холдож эхэлдэг, тэр хайр нь хөрж эхэлдэг. Тэгэд яах вэ? Эзний өмнө хүчтэй амьдарч чадхаа болдог баг. Эн гим нүгэл гэдэг зүйл нь бид үхнийг бурхны үгнээс библиэс холдуулдаг. Нөхрөлөөс холдуулдаг. Дэглэн тэнд ертөнцийн амт, зуга цанглын амтыг үзчүүл яах юм бол библи амтгүй болдог гэж. Эдгэлийн амьдрал амтгүй болж эхэлдэг. Тэр хэмжээгээр бурхнаас холдодог баг. За, төгсөгөл нь юу бол? Амжигтай хар дуусч байгаа юм шүү дандаа. Тэ юм биз? За. Бид хүнч тэр энэ зүйлсүүдээс үнэнхээр болгоомжлох ёстой гэж Библи маань тасралтгүй бидэнд юу юм бэл хэлсээр байгаа юм зүт. За.
бид хүн биш те энэ үг нөхөрлөөс холдож эхлүүлэн бурхныг хайрлахаа болиул яад юм бол нөхөрлөөс холдож эхлэх тэр шалтгаан болж хувирдаг байж библиэс ганц зөв ишлэлийг харъя да галат номын 5 дугаар үлгийг харъя галат 5 5-ын 7 дээр ингэсэн байгааз та нар сайн гүйж байсан хин та нарыг үнэн дуулгартай байхад чинь саад болсон бэ та нарыг дууддаг түүнээс үжил бодол энэ үжил бодол ирээгүй юм аа за галат чуулганы ахан дүүс ч юм болоо ихэндээ эзний үгэнд дуулгартай сайн гүйж байсан бах гэтэл яасан бэл энэ хуурамч ахан дүүс чуулган дотор орж ирсэн тэгэд юу юм бэл хуулийг сахих ёстой. Буруу зааж эхэлсэн биз? А? Бид хүн хэний үгийг сонсох ёстой бол? Хм? Эзний үгийг чуулганаас зааж байгаа тэр сургаалыг сонсох ёстой биз? Чуулгануудаас сүнс юу айл идгийг чихтэй нэг нь сонсох тун. Гэтэл юу юм бэл? Аврагдаагүй хүмүүсийн өөр хүмүүсийн чуулган дотор бат суурлагдаагүй хүмүүсийн чуулган дотор итгэлээрээ сайн амьдрахгүй байгаа хүмүүсийн тэр буруу яриаг сонсож эхлүүл яах вэ? Энэ итгэл нь пагуугаар сүрч эхэлдэг. Хинтээ хамгийн ойр байх ёстой бол нэн тэргүн хинтээ юу? Пастортойгоо ойр байгаад зөвлөгөө аваад зөв сургаалыг сонсох ёстой биз? Хоёрт нь хинтээ ойр байх вэ? Урд гараад үйлчилж байгаа үйлчлийн ахлагч, ээжүүдийн ахлагч вэ нү? Өмнө гараад бурханы өмнө зөв амьдарч байгаа тийм хүмүүстэй ойрхон байгаа дэ тэдний үгийг сонсох ёстой үстэй. Гэтэл яасан бэл? Энэ чуулган дотор орж ирсэн буруу хүмүүс. Буруу зүйлийг зааж байгаа тийм хүмүүстэй ойрхон байгаад эхлүүл яа тийм болоо. Чуулганд гомдлож эхэлдэг. Өмнө ажиллаж байгаа хүмүүсийг буруутгаж эхэлдэг байх. Энд зааж байгаа сургаал ганцхан зөв гэж үү? Өөр сургаалч гэсэндэ байж болно шүү дээ. Энэ зөв буруу юу? Буруу байгаач. Аврыг авсан хүн байж тээ. Өөр зүйлийг сонсож, өөр зүйлийг хайрлж эхэлвэл яах вэ? Гарцаагүй асуудал үүсдэгэ гэдгийг бид хүм мартаж болохгүй байх. Яхан дүүсээс асууя да. Та бүхэн үнэхээр эзнийг хайрладаг уу? За. Энэ шүүгчд ном дээрээ саруулаа штэ. Энэ Делилагийн арай гарч байгаа. Би үнийг харанга энийг их бодож үтсэн байхгүй юу? Юуг бодсон юм болоо? Нэ юу бодсныг намдтаа нэг хуваалцсан тунгаан бодож үзье да. Шүүгчд номын 16 дугаар бүлгийг харъя. Шүүгчд 16 дээр энэ Делила гэж хүүхэн Самсоныг зовон эцэст нь түүний хүч чадлыг бүгдийг мэдээд хүч чадлын их хөлгийг нь мэдээд Самсоныг нүгэл дунгааж байгаа тэр дүр төрх Библиэлд бичигдсэн баг. За гэхдээ эндээс бид нэг сургамж авъя гэж бодож байна. Энэ Соломон шүүгчд номын 16-гийн 15 дээр 15 дээр ингэж бичсэн баг. Тэгтэл нөгөө хүүхэн энэ Библиэлд хүүхэн гэж бичсэн байгаа шүү. Нэг хүн Делила гэж хүүхэн гэсэн чих муухай хэлж ийн гэсэн. Тэгээ Библиэлд нөгөө хүүхэн гэж юу юм болоо? Бурхан тэгж бичсэн байгаа шүү дээ. За, энэ дээр юу гэсэн байна? Тэгтэл нөгөө хүүхэн Самсонд шүүгчд 16-ийн 15 дээр зүрх сэтгэл чинь надаас хөндий атал. Би чамд хайртай гэж чи яаж надад хэлж чадна вэ? Чи намайг гурван таам ихлэн чиний агуу хүч чадал юундаа байгааг надад хэлсэнгүү хэмээ. Энэ Делила үннийг хэлсэн биз? Зүрх сэтгэл чинь надаас хөндий атал.
Би чамд хайртай гэж чи яаж хэлж чадна вэ? За үүнийг бид хүн эзэнтэй холбоод бодож үзье. Би түрүүн асуусан та бүхэн эзнийг хайрладаг уу гэд. Хайрладаг уу гэсэн чи юу гинэ? Хайрладаг аа гэж хэлсэн тийм үү? Тэгвэл асууя. Зүрх сэтгэлч нь надаас хөндий атлаа би чамд хайртай гэж чи яаж надад хэлж чадна вэ? Эзний хайрладаг чуулганд зүрх сэтгэл маань хөндий байгаа хэрнээсээ би эзнийг хайрладаг гэж чи яаж хэлж чадна вэ? Эзэн ингэж хэлж байгаа. Чуулганаасаа зүрх сэтгэл нь хөндий байгаа хэрнээсээ чуулганда эзний өдрийн үгэндээ, гурав дахьын үгэндээ, дүүргийн нөхрөлдөө ч зүрх сэтгэл нь хөндий байгаа хэрнээсээ би чуулганыг эзнийг хайрладаг аа гэж хэлүүлэн энэ үнэн үг болов. Энэ худлаа үг үст. Тийм биз? Би нэгэн хүнд хайртай боллоо. Тэр нь хол байлаа. Тэгвэл яах вэ? Тасралтгүй захаа бичих. Захааных нь агуулга нь юу байх вэ? Би чамтайгаа үргэлж хамт байхыг хүсэж байна. Нэг өдрийн ч өмнө болтохоо би чамтай хамт баймаар байна. Чам дээр бушуухан очимоор байна. Тэгнэ зү? Гэтэл би чамд хайртай шүү. Цаанаа сайн сууж агараа. Би эндээ сайн сууж аяа. Тэгж байгаа нэг уулзах хайлгүй дээ. Чамд хайртай шүү. Энэ хайр мөн үү? Зүрх сэтгэл нь хөндий хэрнээсээ. Энэ хайр биш үсттэй. Аурлыг авсан үнж тэр ялгааг. Эзний бие болсон чуулганаас зүрх сэтгэл нь хөндий хэрнээсээ. Эзний бие болсон чуулганыг нь хайрлах биш. Чуулганыг шүүж чуулганд явдаг ахан дүсээ шүүж яана гэдэг нь эзнийг шүүж байгаа хэрэг гэж хэлсэн мэс. Түүнийг мэдчихэж байгаа юу? Паул Саул байх үедээ Стефаныг чулуугаар захиж ялан өдрөөс өдөр чуулганаас чуулганд очингоо чуулганыг тарамдуулж байсан гэж Библиэлд дээр гарсан. Үйлс намын 8 дахь бүлэг дээр гарч байгаа биз? Гэтэл юу юм бол Дамаск явах замдаа түүний нүд нь гинт хархаа байдаг. Тэр үед эзэн үзэгдлэр гарч ирдэг биз? Тэгэхэд Паулд тэгж хэлсэн. Тэр үед нэр нь Саул байсан. Паул юу гэсэн бэл? Саула, Саула, чи юунд намайг хавчна вэ? Гэтэл Саул юм. Эзэн та хэн бэ? Би таныг хавчаагүй гэж бодсон. Юу юм бэл? Ахан дүүсийг хавчиж байгаа нь. Ахан дүүсийг зовоож байгаа нь. Эзэн биш те. Чи намайг хавчиж, намайг зовоож ийнэ гэж хэлсэн баг. Хм. Эзний хэрэгжилж байгаа бурхны ажлыг хийж байгаа урд байгаа хүмүүсээ шүнгэ. Эзнийг хайрладаг гэвэл энэ үнэн байна уу? Ходол байна уу? Ходлоо байгаа ч тийм. Ахан дүүсээ шүүж үзэн ядаж байгаа хэрнээсээ эзнийг хайрлж байгаа гэвэл юу юм бол ходол үг байгаа ч. Библиэс хол байгаа хэрнээсээ Библиэс зүрх сэтгэл минь хөндөй байгаа хэрнээсээ эзнийг хайрлж яана гэвэл юу юм бол энэ чинь эзнийг үл хайрлж байгаа хэрэг байгаа юм зү. Эзэнд өргөх тэр цагийг эзэнд зориулахгүй байгаа хэрнээсээ эзэн чин сэтгэлээсээр эзэнтэй ойр байхгүй байгаа хэрнээсээ эзнийг хайрлж яана гэвэл энэ нь худал үг болно гэсэн үг аа. Хайр нь үргэлж идэв юм л хөдлөмөр байдаг зүйлийг дагуулж явдаг. Хайрын хөдлөмөр, итгэлийн найдвар, тийм биз? Найдварын тууштай байдал. Итгэл найдвар хайрыг тэгж хэлсэн биз? Өр хүүхдээ хайрладаг ихэн хүүгийн хандлаа хөдлөмөрлөдөг. Хоолыг хийж өгдөг. Хүүхдээ хайрлж байгаа эцэг ихэн тэр хүүхдтэй хамгийн сайныг нь өгөх юм үстэг, тийм биз? Хүүхдийнхэн төлөө ажиллаж хүүхдтэй хоол унд хийн хүүхдийнхэн төлөө ямар нэгэн зүйлийг хийхдээ эцэг ихэн шаналдаг болов ууралдаг болов өгөө штт түүнийг мэдээжийн зүйл гэж боддог. Наша манай тэр ихчэн штт бити хүүхдтэй зүгээр ээ за бити оролдоо те үгүй хүүхд зүгээр ээ наша хараа хой хой наша хар та
Хүүхдэн яагаад ч зөв зөгөөр энэ та зөгөр үгээ сонсоход бол битээ юм ярьцаа. Хүүхдэн яагаад ч хүүхэд юу ч яриаггүй чимээгүй байгаараа за. Зөгөр ийш үгээ сонсороо. Наши хараа, наши хараа. Наши зөгөр үгээ сонс. Хүүхэд зөв зөгөр сайн хүүхэд байгаа за. Битээ хүүхдийг оролдороо юу ч битээ хэл. Зөгөр үгээ сонс. Ойлгосноо. Хүүхд ерөөсөө надад цаад болоогүй за. Хинд цаад болоогүй за. Та зөвхөн үгээ сонсоход бол ойлгосноо. Бити хар зүгээр хай. Зүгээр нааша хараара. Окей. Хүүхэд цаад болж байгаа нэг санаа заваад ах шиг байна. Хэрэггүй зөө хүүхэд яагач хүүх сайн хүүхэд байна. За. За. Тийм учраас юу юм бол үнэнхээр эзнийг хайрладаг бол биш үү? Тэр хүн эзний төлөө энэ сайн мэдээний төлөө гарцаагүй хөдлөмөрлөн золиослон тийхүү амьдардаг баг. Э үнэн үү? Үнэн биз? За. За тэгвэл бодож үзье. Соломон хань харин яасан бол? Соломон яасан гинэ? Нэг л мэдхнэ. Эзнийг биш. Харим их тээчүүдийг тэрээр хайрлж ихэлсэн баг. Тэр шалтгаан нь юу юм бол? Соломон хаан биш те. Энэ хайр үндэснүүдийг хайрлж ихэлсэн нь түүний бүхэл амьдралыг эцэст нь ямар ч утга учирхой болгосон тийм том зүйл байсан баг. Соломон гарцаагүй ихэндээ эзнийг хайрлж байсан биз. Тэгээ хайр үндэснүүдийг хайрлсандаа биш те. Тэрээр 700 ихнэр 300 татвар имтэй болсон гэж Библиэлд гарч байгаа. Ихэндээ тэрээр фараоны охинтой хормоо хийсэн гэж Библиэлд гарч байгаа. За фараоны охинтой хормоо хийсэн гэдэг нь эхнийх нь улс төрийн шалтгаан байсан баг тийм үү? А хажууд нь байгаа тэр хүчрэг улсын охиныг гүнжиг фараоны гүнжиг эхнэрээ болгон авбал яах вэ? Израиль болон яг хаж бөөрэнд нь байгаа улс гэж Египттэй харилцааг бодсон баг. Тэгэ бурхан түүнийг үгэн зөвшөөрөөгүй зэ. Энэ зэрэг юм бол хэмээн жаахан зүйлийг хүлэн авч ихэлсэн. Гэхдээ жаахан зүйлийг хүлэн авч эхэлүүлээ шүү дээ. Тэр нэцтэй багвагаар томорсоор байдаг. Бид хүн нэг дор гимнүгэлд унддаг юм биш. Жижиг зүйлсүүдийг багаар хүлэн авч эхэлүүл яах вэ? Энэ нь явган явсаар бүр том болж эхэлдэг байж байгаа. Та бүхэн өвөл цас орсны дараа цасан хүн хийж үзэжсэн нь. Эхэндээ яадаг вэ? Жижигхэн цасыг бүрэн хийдэг үз. Тэгдэг үз. Тэгэд яг өнхрүүлдэг. Өнхрөх тосом нөгөө цас нь бүрлөө томорсоор томорсоор бүр том болно гэж. Гимнүгэлж тэр байж тэ. Буруудуулч байж тэ. Шууд томороо бид нар хүлээж авдаг юм мэднэ. Завхаарч болохгүй гэдгийг бид нар мэднэ. Тийм учраас болгоомжилдэг. Гэхдээ яа тийм л эхлээд зүрхээ өгчдөг, нүдээ өгдөг, харж эхэлд, тэгээ бодож эхэлдэг үз. Би энийг хийчихүү. Эцэсний яа тийм л бодсноо, харснаа хэрэгжүүл эхэлдэг ойлгож гин үү. Эцтэй дэр гимнүгэлд тас баригданга бүр илүү зовлонд аврагцсан ундаг баг. За. Соломон ханч анханасаа ийм байгаагүй зүт. Багагаар багагаар бүүлүү томрон. Багагаар багагаар өшөөлөн ихнэрүүдтэй болоод. Энэ шунал нь өшөөлөө томрсон биз? Соломоны сэтгэл эхнээсээ харь үндэснүүдийг бүгдийг нь хайрлааг. Эхлээд фараоны охин. Дараа нь хин гисэн бол фараоны охиныг аваад дараа нь нэг нэгээр нэмсээр байсан биз? Хажуугаар Моаб, Амман, Идам, Сидон, Хит гэд олон харь эмгтэйг хайрлаа. Тэр нэцтний ас юм болоо. Соломоныг үжтэй хийм шүтэний үртэл шүтгэд өргөсөн ийм аимшигтай байдалд аваадсан мэт. Төвний сэтгэлийг хин бурхнаас холдуулсан бол тэр хаад нь хатад нь нээсэн байхгүй юу? Соломоны хаан 1-р 11-4 дээр Соломоныг хөгшөрөхөд игнэрүүд нь түүний сэтгэлийг өөр бурхт руу хандуулсан учраас түүний зүрх сэтгэл бурхны төлөө
эцэг Давидын хан зург сэтгэл шиг бүрэн зориулагдсангүй гэж хэлсэн баг. Ингээд Соломон Сидончуудын охин дөнгөр Аштарет Аманчуудын жигшүүрт шүтэн Милкомыг дагав. Соломон өөрөө бурханаас сэтгэлээ хэрэгүүлсэн баг. 11:9 дээр Соломон зүрх сэтгэлээ Израилийн бурхан эзнээс эргүүлсэн тул эзэн Соломонд хэлэгэлэнчээ. Эзэн түүнд хоёр чудаа үзэгдэн. Эзэн гэхдээ ийм Соломоныг хайчаагүй. Эргэсэн болоос хоёр чудаа эзэн үзэгдсэн биз? Тэгэд юу гэж хэлсэн бэл? Эн гимнүглэ хайхыг түүнес хүсн тушаас. Өөр бурхтыг бүү даг гэж тушаасан боловч эзний тушаалыг Соломон сагсан. Хоёр чудаа үзэгдсэн гэсэн байгааз. Бурхан одоо ч тэр бидэнд үгээр дамжуулж хэлдэг. Яагаад вэ? Наад зүрх сэтгэлээ чи эргүүлээ. Тэгээд Соломон хан эцэст нь тэрээр гимшээг. Тэр зүрх сэтгэлээ сахиж чадаагүй зэ. Эцэст нь яасан юм бэ? Тэр зүрх сэтгэлээ хүлэн хамгаалаагүй сахиж чадаагүй учраас яасан юм бол эцтэй төгсгөлний аимшигтай дууссан баг. За. Соломонч тэр юуны дөрөв зүрхээ хамгаалаа тэндээс амийн болог ундран гарнаа гэж хэлээд эцэст нь тэр зүрх сэтгэлээ ертөнцийг хайрсан хайр олон хари үндэснүүдийг хайрсан хайрс олон сүйрсэн биз бэбиж тэр одоо тасралтгүй байдэн сануулж байгаа. Аварлык авсан хүн хизээч эд баялаг ба эзэн хоёрт хойлонд нь зэрэг үйлчилж чадахгүй гэсэн. Нэгийг нь үзэж нөгөөг нь хайрлна гэж хэлсэн биз. Аварлык авсан хүн одоо ч тэр яах вэ? Хоёр сэтгэл. Энэ хоёр сэтгэлийг өвөрлөөд байвал яах юм болоо? Эзэн энэ хоёр сэтгэлийг өштэй хамгийн их үзэн яддаг мэдчихэв нү. Энэ дуулал 119-ыг харъя. Дуулал 119 дээр. Дуулал 119-ийн дуулал 119-ийн 113 за энэ дээр юу гэж бичсэн байна аа нэг уншиж өгье за манай ундрагч уншаад өгөрөө хоёр санаатай хүмүүсийг би үзэн яддаг хуйлд тань харин хайртай бурхан юу гинэ хоёр санаатай хүмүүсийг яад гинэ үзэн яддаг гэж хэлсэн байгаа ч тийм үнэхээр бурхан хүн хоёр тэр зүрх сэтгэлийг тээж байгаа тэр хүн дэжтэй бурхан дург үзэн яддаг баг. Яагаад вэ? Та бүхэн эхнэр чинь өөр хүнийг хайрлаа яваад байвал уур нь хөрхөө үзэн ядах сэтгэл төрхөө. Эсвэл хайр хүрээл ахлаа. Нөхөр нь өөр эмэгтэйд хайртайгаа яваад байвал нь яах вэ? Баярлах уу? Манай эхнэрээс та уужим сэтгэлтэй сайн үндэ гэж хэлэх үү? Эцэж үгүй үсттэй. Эзэн намайг хайрласандаа энэ ертөнцийн бүх гүм нүглээс нь аварч өгöd. Эзэн бидэн тэр мөнхийн дэважинг өгхийн тулд тэр аимшигтэй загалмайг үүрэн үхэж өгсөөр байтал байж тээ. Устдаж үгүй болох энэ ертөнцийг устдаж байгаа болох энэ ертөнцийн хоосон зүйлсийг зугаа цэнгэлийг эзний загалмайн дээр үхэж өгсөн тэр аимшигтэй гүм нүглийг хайрласаар байвал эзэн ямар их сэтгэл нь өвдөж гомдох бол. Тиймээс юу юм бол хоёр санаатай хүмүүсийг би үтгэн яддаг аа гэж Библиэлд хэлсэн байгаа ч тийм. Бид хүн эзний өмнө байж тээ. Хизээч ийм хүн болж болохгүй байх. Ойлгосон биз? Соломон хаан яагаад эзэнд өөрийгөө бүрэн зориулж чадаагүй бол? Өөр зүйлийг хайрсан байсан учраас тэр үст. Эзэн бид үхнийг одоо нэг л зүрх сэтгэлээр нэг л хайраар үнэн чөр эзнийг дагахыг хүсэж байгаа. Соломон яасан юм ло тэгж чадаагүй. 11:6 дээрээс эзнийг Соломон эцэг Давид шиг үнэн чөр эзнийг Соломон эцэг Давид шиг үнэн чөр дагалгүй. Эзний мэлмийн өмнө ярим өгүүлдвэ гэж хэлсэн баг. Тэрээр эзнийг Соломон
Соломон эзнийг эцэг Давидч үнэнчээр дагаагүй гэж хэлсэн байгааз. Ягаад үнэнчээр дагаж чадаагүй бол? Түүний дотор үнэнч биш ертөнцийг харьсан хоёр өөр сэтгэл, хоёр сэтгэл байсан учраас тийм баг. Бүрэн төгсөө эзэнд зүрх сэтгэлээ зориулж чадаагүй учраас зүрх сэтгэл нь хуваагдаж эхэлсэн мэт. Эзнээс илүү хариуцнуудыг хайрлж эхэлсэн учраас яах вэ? Тэрээр үнэнч байж чадаагүй баг. Тэгвэл үнэнч сэтгэл гэдэг нь ямар сэтгэл юм бол? Хоёр биш, нэг. Хоёргүй сэтгэлээр гэж ярьдаг үү? Зөвхөн эзнийг харан, зөвхөн эзнийг л хайрлах тэр сэтгэлээр л эзнийг дагахыг эзэн хүсэж байгаа. Бурхан ийм Соломонд хоёр чудаа үзэгдэн түн сануулсан баг. Тэгээ тэрээр сонсоогүй ч дээ. Сэтгэл нь бүр илүү хатуу болсон нь ямар том гимнүгэл болсон бэ гэсэн үг баг. Тэгээд яасан бэл Соломон хаан Бурханаас сахилгаж болтоодыг авч ихэс. Энэ хоёр сэтгэл нь эцэстээ үргэлжид муугаар дуустал ойлгож байна. 11:14 дээр үүний дараа эзэн Идам хүн хадаадыг Соломоны өрс сөргөлдөгч болгов. Тэр Идамд хааны удмын хүн байлаа. Дайсан гарч ихэлсэн биз? 11:14 дээр тэрээр дайсантай болсон. 23 дахь ишлэл дээр мөн Бурхан бас өөр нэг хүнийг буюу өөрийн эзэн Зобагийн хан Хадацизараас зохтсон Елиадагийн хүү Резоныг Соломоны өстөн болгон босхов. Түүгээр дуусаагүй. 26 дээр Соломоны албан агч хэсэн Набатын хүү Еробам бас хааны эсрэг нудрагаа өргөв. Тэр Зирадагийн Ифраим хүн бөгөөд түүнийх нь бэлэвсэн эмэгтэй Зира байва. Эцэст нь Соломон хааныг Еробам алах гэж оролцсон биз дээ. 11:40 дээрээс харуул. Үүний учир Соломон Еробамыг алах гэж ирсэн боловч Еробам босож Египт рүү Египтийн хан Шишак руу зохтон Соломоныг өхөртөл Египтэд хорогодож байва. Соломон Еробамыг алах гэж оролцсон биз. Гэхдээ энэ үнийг мэдсэн ч Соломон хан биш те гим нүгэлдэг юм шиж эргээгүй. Үүнээс болоод тэрээр Египт рүү явахгүй байсан бах тийм үе Еробам. Эцэсний ясмал Египтэд очоод буруу зүйлийг хийсэн мэт хожим тэрээр хаан болсныхаа дараа бидэл болон битэл болон даанд алтан тугал босхон тагил өргсөн гэж Библиэлд гарч байгаа. За. Эцэст нь Соломон хаан ч ясмал тэр олон сургаалт үгсийг номлогчийн үгс ямар олон Соломоны дууныг бичсэн тэр Соломон хаан байна шүү дээ. Еврей номын 11 дугаар бүлэг дээр яасан бол түүний нэр нь бичигдээгүй байхгүй ойлгож байна. Итгэлийн бүлэг дээр Соломон хааны нэр бичигдээгүй шүү дээ. Гэтэл Янхан им Рахавын нэр Библиэлд гарч байгаа ойлгож байна. Бид хүн ч тэр эзний өмнө эцсийн үртлийн зүрх сэтгэлээ сахиж амьдрах ёстой баг. Бид өхний эхлээс төгсгөл нь чухал байх ёстой. Соломон хаан чи хэргийн эхлээс төгсгөл нь чухал гэж хэлсэн мэс. Ингэж хэлсэн Соломон өөрийнх нь төгсгөл нь ямар муугар дууссан бол. Бид өхөн эзний гэрх тэр өдрийг үртлээ штэ. Эцсийн үртэл эдэглээ. Сахихыг эзэн бид өхнөөс хүсэж байгаа баг. Соломон хааныг үхсний дараа улс нь хоёр хэсэг болон хуваагдсан. Үүнээс хойш хойд Израиль өмнөд Юда болон тасралтгүй дээр зомлонгийн замаар алхацгаасан биз дээ. Тийм биз? Үүнийг бид өхөн мартаж болохгүй баг. За тэгвэл бид өхөн одоо яах ёстой бол? Энэ ертөнцийг хайрсан хайрыг тастан айж эзний хайрлах энэ хайр маань эзэн дотор бүр илүү гүн гүнзгий болохыг юу юм болоо? Эзэн бид өхнөөс хүсэж байгаа биз? За, тэгэх юм бол яах ёстой болоо? Бид өхөн байж тээ. Үргэлжид эзний өмнө ирч. Эзнээс энэ гэм нүглээ уучлуулан эзний намайг хайрсан тэр хайрыг өштэй бүр илүү авахыг эзэн хүсэж байгаа.
За тэгвэл энэ хайр нь бид бүхэнтэй тэмц бид бүхний дотор бүр илүү гүнзгий болохын тулд яах ёстой юм болоо? Нэгдүгээрт нь эзэнтэй ойр байх ёстой. Эзэнтэй ойр байна гэдэг нь үхтэй ойр байхыг хэлж байгаа. Нөхрөлөлдөө байнга ирэхийг хэлж байгаа. Эзний өдрийн 3 дахь үгэнд байнга суухыг хэлж байгаа. Библийн судлал дүүргийн нөхрөлдөө тасралтгүй оролцохыг хэлж байгаа. Библийг өшөө илүү судлахыг хэлж өгж байгаа. Эзний өмнө өшөө илүү залбирдаг хүн болохыг эзэн хэлж байгаа. Энэ ертөнцийн хайрыг тастан хайхыг юу юм бол хэлж байгаа. Аврыг авсан гемнүглэ хаян эзэн рүү эргэх болгонд яа тийм бол эзний тэр хайрыг бүр илүү эзэн дүүргэж өгдөг байж тээ. Бивэний хайрлаа гэсэн тэр тушаалыг биелүүлэх үед яах вэ? Эзэн ахан дүүст бүр илүү эзний тэр хайрыг өшөө илүү бялхам дүүргэж өгдөг ойлгож байна уу? Энэ хайрын дотор л бид өхөн явбал байж тээ. Энэ хайр нь яа тийм бол бид өхнийг байж тээ хамгаалдаг ойлгож байна уу? Эпес номын 3 дугаар бүлэг дээр ингэж Христ зүрх сэтгэлч чинь нутаглан хайрын дор бат үнцлэгтэйд. Тэгэл юугсэн бол тэр хайрын ямар өндөр, ямар өргөн, ямар урт, ямар гүн болохыг бүх ариун хүмүүсийн хамт ойлгох болтугай. Мэдлгийг давдаг Христийн хайр Бурханы дотор бүх бялхлаар та нарыг дүүрэх болтугай гэж Паул залбирсан юм. Аврыг авсан ахан дүүстэйхээ ойр байгаар. Тэгвэл тэр хайрын гүнийг, өндрийг, ямар агуу хайраа гэдгийг бид бүхэн бүр илүү ойлгох бол. Энэ хайрыг бид бүхэн сахин хамгаалахын тулд гемнүглэ хай гэсэн юм. Хорм үзэн яд гэж хэлсэн юм. Тэгэнгээ ахан дүүстэйхээ бүр илүү ойрхон байгаар. Эцэстээ тэр ариун, тэр хайрын ямар өргөн урт өндөр гүнийг вэ штэ. Ганцаараа гэртээ суужгаад ойлгодог юм биш. Зовлон дунд ахан дүүстэйгээ хамт байх үед бүх ариун хүмүүсийн хамт ойлгох болтгой гэсэн байхгүй юу? Нөхрөл дотор, үгэн дотороо, үгнээсээ холдохгүй амьдруул яа тийм бол бид өхөн эзний тэр хайрын дотор хүчтэй амьдарч чадах бол ойлгосон уу? Эцэстээ тэр хайрын дотор амьдруул байж тээ. Эзний тэр хайр нь бид өхөнийг энэ ертөнцийн тэр бүхэл муу мухаагаас хамгаалдаг ойлгож байна. Энэ хорвоо дээрч эцээ үртэл ерчнэн ертөнц рүү явж болох байсан ч тэр хүүхдүүд ертөнцийг хайрлж явуулаг өө. Зөв амьдардаг хүүхдүүд ямар хүүхдүүд бол? Аав ээжийн хайрыг сайн авсан хүүхэд яах вэ? Тэр хайрын тэр хүүхдийг хамгаалдаг. Тэгдэг үү? За. Аурлыг авсан үнийгч тэр хамгаалдаг зүйл нь юу бол? Эзний хайр гэж хэлсэн баг. Юуда 1:21-ийг харъя. Юуда 1:21 дугаар бүлэг. Юуда 1:21. Хамтдаа унши. Мөн хаминд аваачих эзэн Есүс Христийн мань өршөөлийг хүлээн Бурханы хайранд өөрсдийгөө сахиа. Бурханы хайранд өөрсдийгөө сахин хамгаалаа гинэ. Энэ нь тэр хайрын дотор амьдраа гэсэн үг баг. Эзний хайрсан энэ хайрны юм гин булах ямар ч зүйлийг бүү хүлээн зөвшөөрөө гэсэн үг баг. Эзний хайрын дотор л бялхам амьдраа гэсэн үг баг. Тэгвэл тэр хайр нь чамайг хамгаалнаа гэсэн үүнийг хэлж өгж байгаа зүт. Эзний хайрыг бид бүхэн өшөө илүү мэдэх тусам тэр нь бид бүхнийг гимнүглээс холдуулж өгдөг баг. Гимнүглээс бид бүхнийг хамгаалж өгдөг үз. Би үүндээ хайртай эхнэр нь эхнэр нөхөр хоёр тэр ариун байдлаа хамгаалан амьдэрдэг үз. Эзний хайрсан тэр ариун энэ ертөнцийн шүтэн шүтэх явдал буюу шун хайрлаас бид бүхнийг хамгаалж өгдөг. Ямар нэгэн хим шүтэн шүтэг буюу бурханаас илүү ямар нэгэн зүйлийг хайрлахаас хамгаалж өгдөг баг. Энэ хайр нь бид бүхнийг эзний төлөө өшөө илүү хөдөлмөрлөлт хүн болгож өөрчилж өгдөг баг. Энэ хайр нь эзний хайрсан ахан дүүсийг юу юм бол хариулдаг, хамгаалдаг,
тийм хүн болдог баг. Петрэс асуусан мэт эзэн. Чи надад хайртай юу? Эзэн би танд хайртайг та мэднэ. Миний хондийг тэжээ. Чи надад эндгэр хүмүүсээс үшээл үү хайртай юу? Эзэн миний танд хайртайг та мэднэ. Миний хондийг тэжээ. Үнэхээр энэ хайрын дотор нь байвал яах вэ? Ахын дүүсээ эргэж харж чаддаг тийм хүн болж олддог баг. Эцтэй эзнийг хайруул яах вэ? Тэр хайрын төлөө эзний төлөө бүгдээ өргөж чаддаг болдог үсттэй. Тийм үү? Петр яасан бол эзэн үнэхээр хайр исэн мэттэй. Тэр хайраасаа болон эзэн Петр загалмаа дээр уруугаа харан цовдлогдсон өх хүртлээ эзнийг дагсан биз? Паулч тэр Христийн хайр биднийг алавддаг. Дэгэн бүгдийн төлөө үхсэн тул бүгд үхсэн гэж тооцогддог. Тэр Христийн хайр нь түүнийг алавдан яасан юм бол эцэст нь Ромд очин цаазаар ахуулан үх хүртлээ тэрээр энэ сайн мэдээний төлөө амьдэрсэн биз? Бид хүнч тэр эзнийг хайрлвал эзнийг хайрсан энэ хайраа үшээлүү босхон байгуулж чадвал яах вэ? Бид хүн энэ Монгол газарт байгаа. Энэ олон өрөвдөлтөө тэр сонсголгүй хүмүүс яах вэ? Энэ сайн мэдээг тараач чад. Яагаад бид хүн энэ Монголд амьдарч байгаа олон хүмүүс сайн мэдээ тараач чадахгүй байгаа юм бол? Шалтгаан юу бол? Үндэ олон зүйл биш. Би учир дутагдал та болов. Чадахгүй та болов. Сайн ярь чаддгүй та очирсан юм болов. Үгүй. Бидэнд тэр хайр гэдэг зүйл тэр хэмжээгээр багаага очирсан тэр баг. Тиймээс энэ хайрыг юу юм бол эзэн сахин хамгаалж үшээлүү батжуулахыг эзэн бид өхнөөс хүсэж байгаа гэж бодож. Бодохгүй 11 сарын 4-өөс манай сарын энэ оны сүүлийн семинар болно гэж хэлүүлээ. Үнэхээр тэр эзнийг хайрласан тэр хайраар сайн мэдээ тараагаасаа гэж хүсэж байна. Эзэн намайг яаж хайрласан бэ? За эзнийг хайрлах нь юу гэсэн гинэ? Гэм нүглийг үзэн ядах гэж хэлсэн мэз. Эзнийг хайрлана гэдэг нь гэм нүглээ хаях гэж хэлсэн. Эзнийг хайрлана гэдэг нь эзний тушаалуудыг сахих гэж хэлсэн мэж. Эзнийг хайрлана гэдэг нь аврагдсан ахын дүүсээ хайрлж байгаа хэрэг гэж хэлсэн. Эзнийг хайрлж байна гэдэг нь аврагдаагүй тэр сүнслүүдийг ч хайрлж байгаа хэрэг гэж хэлсэн. Тийм биз? Тэр эзний хайрыг бид хүн бүр илүү гүнзгий том болгохын төлөө бид хүн өөрсдөө одоо хичээх ёстой гэж бодож байна. Хамтдаа залбираад дуусгая. Хайрын бурхаа бүтэндээ баярлаа. Үнэхээр эзэн таны өмнө бохор байсан бидний эзэн та өөрийнхөө тэр аав хайраар аварч өгсөнд талархаж байна. Эзэн таны тэр хайрын дотор бид хүн үргэлж амьдрахыг хүсэж байна. Энэ сул дараа мөхөс бидний эзэн та тэр аав хайраараа өдийг хүртэл өдөрлөж өгсөн шигэ. Одоо ч бидний дотор эзний тэр аав хайрыг өшөө илүү бэлхам дүүргэж өгхийг эзэн танаасаа гуйн залбирч байна. Удахгүй манай семинар болох үлээ. Төвний төлөө бид хүн үнэхээр тэр сүнснүүдийг хайрсан сэтгэлээр чуулганыг хайрсан сэтгэлээр энэ сайн мэдээний төлөө хамтдаа нэгдмэн сэтгэлээр амьдрахад та тусалж өгнө. Өрөвдөлтөө сүнснүүдийг эзний хайрсан тэр хайраар хайрлан сайн мэдээ хүчтэй дараахад та тусалж өгнө. Бидний хайрлдаг эзэн Есүсийн нэрээр гуйн залбирлаа. Аминь.